За AI гэж байна. Хэмэл оюухан гэж байна. За хүмүүс бас deep learning гэж яриад байна. Тэгээ deep learning. What is deep learning? No clue. Machine learning гэж яаж байна. За generative AI гэж бас их яриад байна тий. За тэгэхээр энэ дөрвөн ойлголтоо магадгүй энэ дээр бас өөр ойлголтууд биш магадгүй нарах уу. Тэгэхээр чи нэг энэ ойлголтуудыг нэг тий нэг намаа нэг 5 настай өгчих тий. Нэг сайхан ойлголоод явууч. Ий хөлгөөнөөр л ойлгуул тийм үү. Одоо 20 дугаар зуунд хиймэл оюуханыг яаж тодорхойлжсэн бэ гэдээ аваад үзэх юм бол Английн эзэмшил байдаг л да одоо Alan Turing гэдэг. Энэ хүнийг өөрөө компьютерийн үг гэсэн компьютерийн бүтээсэн хүн гэж ярьдаг. Тэгвэл энэ хүн тэр өөрийнхөө тестийг гаргасан. Тэр тест нь яадаг вэ гэхээр ханы цаана хүн суулгачиж байгаа. Тэнгүүтээ ханы цаана байгаа видеотэй ярилцсан. Тэр ханы цаана болохоор хүн ч байж болно, компьютер ч байж болно. Тэгээ ханы цаана байгаа хүнтэй юм ярилцаад энэ бол хүн байна. За энэ бол компьютер байна гэдэг юм уу? 10 хүнээс тийм ярилцлага авахад одоо 9-өөс дээш эсвэл магадгүй аруулаа энэ бол хүн байна гэж үзнэ. Гэтэл тэр нь компьютер байж чадчихвэл энийг бол хиймэл оюухан байна гэдэг ийм тест байдаг байхгүй. Энэ бол одоо компьютерийн шинжилгээ ухааны хүмүүсийн дунд ийм алдартай тест байдаг. Тэгэхээр энэ тестэндээ үндэслээд хэлэхэд бол хиймэл оюухан гэдэг нь одоо хүн шиг органик биетээс үүссэн зүйл биш, хүний гараа бүтээсэн технологи байх юм тийм. Гэхдээ хүн шиг оюун ухаанд байдлыг хиймэл оюун ухаан гэж нэрлэж байгаа. Яг нь сүүлийн үед болохоор хиймэл оюун ухаан гэхээр ер нь зарим хүмүүс бол ChatGPT юм байна, зүгээр л чат юм байна, тийм хүнтэй ярилцдаг юм байна гэж бодоод байгаа шүү. Яг үнэндээ хиймэл оюун ухаан гэдэг нь бол оюун ухаанд хүний хийж чаддаг бүх зүйлийг хүн шиг хийдэг байх хэрэгтэй. Одоо шинжилгээ ухааны салбарч тэр бай. Одоо спорт, хүний сонирхол одоо үргэлжлэгдэж бай, тийм хүн шиг одоо адилхан үзүнтэй зүйл хийх хэрэгтэй юм ойлголт байна. За тэнгууд ML гэж байна, machine learning, DL, deep learning гэж зүйл. Энэ хоёр нь бол ерөөсөө одоогийн хиймэл оюуханыг хийж байгаа гол технологи л гэсэн. Ирээдүйд өөр технологи энэ хиймэл оюуханыг хийж болно. Ялангуяа AGI, super intelligence гэх тэр дараагийн шатуудыг өөр технологи хийх ч үүсэхгүй. Яг одоогийн нөхцөлд байгаа зүйлийг бол ML-ээр хийж байгаа. Тэгэхээр нэг хамгийн том одоо сэдв нь бол хиймэл оюухан гэсэн зүйл байх нь тийм хүн шиг оюухантай зүйл. За тэрний дотор нь ML байгаа, machine learning гэсэн технологи. Тэр нь яадаг вэ гэхээр одоо интернет байгаа бүх датаг цуглуулж агаад тэрэн дээр machine learning буюу машин сургалт хийдэг гэсэн. Тэгэхээр энэ машин сургалт нь яажийнэ гэхээр компьютер тэр датан дээр одоо тооцоол хийгээд тэр датаны зүй тогтлыг олж байгаа гэсэн. Зүй тогтол гэдэг нь юу вэ гэхээр за одоо нэг юм нохой муурны зураг байлаа гэхэд те нохой муурны зурган дээр machine learning хийсэн AI бол тэр зүй тогтлыг олсон учраас одоо магадгүй чихний уртаар нь ч юм уу өнгөөр нь биений уртаар сүүлийн уртаар нь ч юм уу ялгаад энэ бол нохой байна муурай гэж ялгаж өгч чадчих. Тэгэхээр энэ технологи дээр суурилсан байх нь байна. Deep learning гэдэг нь тэр одоо feature гэж ярьдаг тухайн датаны онцлогийг хэр олон наривчлалтайгаар шалгах вэ гэдгээрээ л ялгарч байгаа. Deep learning гэдэг нь тэр нь одоо 1000, 2000, 3000 дахин фильтрээр шалгаж байгаа учраас одоо хүний сургалт deep learning гэж ярьж байгаа. За сүүлийнх нь generative AI, Gen AI гэж. Энэ нь яагаад ийм онцлог болчихоо гэхээр хуучин болохоор ML нь болохоор дандаа л энэ дата юу вэ гэж хүмүүс асуудаг байсан байхгүй юу? Энэ дата, энэ зургуу, текст үү, энэ текст одоо эрэг утгатай байна уу, сөрөг утгатай байна уу гэсэн yes no гэсэн хариулт өгөхөд асуудаг байсан бол Gen AI нь оргуу хоосноос шин зүйл бүтээдэг болсон. Түрүү дугаагийн ярьсан те тэр Sora дээр болохоор ингээл текст явуулахад та видео хийж өгч чадчих. Тэр видео бол энэ дэлхий дээр хийж ерөөсөй байхгүй. Цоошин хийсвэр зүйл. Энийг л Gen AI гэж хэлээд байна. За зөндөө бол ингээд томьёоллоод байгаа. За артлынх нь ингээд хиймэл оюухан ерөнхийдөө яг хэрхэн яаж ажилладаг те тэр large language modelь гэдэг нь яа гэдэг. За тэр зөндөө бол хэдэн триллион ингээд параметрууд байгаа. Тэд дээр нэг ингээд за sequencing гэдэг те generalization дээр зөндөө бол юмнууд байдаг те. Гэхдээ ерөнхийдөө яг өнөөдрийн одоо бидний хувьд та эцсийн хэлшиг үний хувьд энэ хиймэл оюуханы артлт ингээд болж байгаа энэ бүцүүлүүдийг өнөөдөр яг мэдэх ер нь шаардлагатай мó эсвэл зүгээр ингээ хэрэглэж байдлаараа зүгээр хиймэл оюуханы ингээ хэрэглээд бид нэр амжилттай байж чадах уу чиний бодол? Энийг ерөөсөө мэдэх шаардлага. Одоо би ч гэсэн тэгвэл араач. Ерөөсөө мэдэх шаардлага. Яа тэгэхээр энэ хөгжөөд одоо яг энэ AI-г хийдэг цөөхөн хэдэн хүн л байгаа л хийдэг. Яг одоо Google, OpenAI ч юм уу яг тодорхой хийж магадгүй 10,000-аас бага хүн л байгаа. Тэр хүмүүс л яг нарийн юмнууд хийж ийн үлдсэн бол бүгд хэрэглэж. Инженерүүд хүртэл хэрэглэж шүү. Сая та хэлсэн шүү дээ нөгөө нэг machine learning, deep learning хийж байгаа. Тэгээ ерөөхдөө мэддэг хүмүүс нь л хийж болно гэд. Гэхдээ
Би одоо жишээ нь ажилтаа манай одоо ингээд яг бүр шинээр гарч ирж байгаа ямиг үйлдвэрлэдэг байхгүй юу? Өмнө байгаагүй. Тэгмээд AI-аас асуухаар мэдээлэл авах бол мэдгүй. Гэхдээ яг адилхан асуултыг нэг хэдэн сар марын дараа асууад аль хэдийн нөгөө миний өмнө асуусан асуултыг бэкграунд оролцсон байдаг байхгүй юу? Гэхдээ ингээд надад буруу хариулт өгдөг. Тэгээд хэлэнгууд наа чи ийм биш ийм байхгүй юу? Oh okay. Now I understand. Let me fix it гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр яг үүндээ бид нэр real time-аар тэр machine learning зүгээр бид нэр оролцоод байгаа гэсэн үг шүү. Миний хэлсэн одоо бид нар мэдэх хардггүй гэдэг нь Бүр юм. тэгээ яг юугаар хийгээд ийм болоод байна гэдэг мэдэх шаардлага. Энэчийн кейс дээр болохоор одоо энэ модельүүд чинь байнгын апдейт хийж байгаа байхгүй. Одоо бид нэр Facebook Messenger 7 хоног бол апдейт хийдэг шүү. Тэрнтэй адилхан энэ AI-ууд чинь модель одоо байнгын апдейт шинэ датагаар усмал баяжуулаад ухаантай босгодог гэсэн. А хоёрдугаарт би надад чинь засяа гэж уучлах шин гэдэг чинь 50% байна. Нэг нь үнэхээр өөрт байхгүй мэдээлэл хүлээн шүтж байгаа. Нөгөөх нь зүгээр л hallucination гэж ярьдаг. Хий хаасан одоо чамд одоо би мэдгүй гэж хэлж болохгүй байхгүй одоогийн энэ chat service-д заавал чиний хүсэл тааруулах хэрэгтэй учраас магадгүй нөгөө сэдвээ өөрчлөлт хийж байна. За шууд тэгвэл практик тал руугаа хальт орчих гэж бодож байна. Зөндөө олон өвчнүүд байгаа тий. За нэг өвчин бол Alzheimer гэдэг нэг өвчин байдаг. Alzheimer өвчнийг ерөөхдөө та нар сайн мэдэх бах. Миний ойлгож байгаагаар бол ерөөхдөө ингээд бартаад эхэлдэг тийм. Тэгээд энэ өвчин бол ингээд дээр үед бол ингээд айгу хомс байсан шиг байгаа. Одоо болохоор амар түгээмэл болсон. Яагаад гэдгийг хэн ч мэдэхгүй байгаа. За тэгээд 60 нас ч юм уу 70 нас ч юм уу ингээд жоохон хөвгшрөөд ирэхээр чиний Alzheimer авах одоо Alzheimer өвчлөх тэр боломж нь болохоор бараг 50-60% ингээд бараг болоод ирж байгаа байхгүй юу. Гэхдээ Alzheimer ч нөгөө rangeтэй тий. Одоо хамгийн ихнийх нь бол заах нэг versus sans намартах ч юм уу. Хамгийн сүүлийнх нь stage нь болохоор бараг хүлч чадмуу тий. Тийм хэцүү байдал ингээд хэвтэр бараг байдал ингээд зааварж байгаа. За тэгээд өнөөдөр Alzheimer гэдэг өвчнийг бол имжлэх боломжгүй. За энэ дээр жишээ нь нэг им гаргая гэж бодъё тий. Энэ имийг одоо жишээ нь яг гаргахын тулд өнөөдөр хэмэл оюун ухааныг ер нь яаж чиний бодлоор ашиглах ёстой вэ? Эсвэл одоо яг энэ судлаачдын ерөөхдөө ямар байдлаар ашиглаж чи бол ингээд шууд гаргаад ирэх юм бол өмнө нь ийм байгаагүй учраас би мэдэхгүй байна гэж бас хаяа хэмэл оюун ухаан хариуллаад байгаа байна шүү дээ тий. Түрүүн Тука ихтгэл тавьж байхдаа химэл оюун ухаан ер нь цаашдаа бол эмчилж болдгоо өвчин гэж байхаа болно гэдгсэн шүү дээ. Тэр бол жоохон худлааха. Яагаад гэвэл нөгөө мөнхийн хөдөлгөөр байдгүйтэй адилхан яг эмийн салбарт ажиллаад ирэхлээр нэг анзаарэгддэг юм. Шинээр ийм гаргаж ирээд нэг өвчнийг эмчлэнгууд тэр эмнээсээ болоод дахиад нэг өвчин үүсдэг юм байдаг байхгүй юу? Тэгээд тийм шалтгаанаар ер нь ихэнх өвчин эмчлэгдэх боломж нь бага байдаг. Жишээ нь хор тавдрын өвчнүүдийг авч үзэх юм бол эмчлэгддэг хор тавдрын өвчнүүд энэ эмчлэгддэггүй байгаа. Тэнгуутаа тэр дундаа эмчлэх гээд эмийн ашиглангууд нөгөө хор тавдар нь арай өөр төрлийн өвчин болоод үүсдэг. Тэгээд эмийн тийм сөрөг нөлөө их байгаа. Тэгээд одоо яг зах зээл дээр байгаа бүх эмнүүд дандаа тийм сөрөг нөлөө бид нэр black box labeling гэж ярьдаг, labelтэй. Тэгээд black box warning амар ихтэй тийм юмнууд зөндөө байгаа. AI үнэхээр бүх өвчнийг 100% эмчилж чадах уу гэхлээр хэцүү баг. Дээр нь энэ зөвхөн AI дээр тулгуурлаж байгаа нөгөө нэг зүйл биш болохоор яг түрүүний хэлдгээр AI ямар нэгэн миний асуусан асуултанд оновчтой хариулт өгөхийн тулд өөрт нь нөгөө хоригдлогдсон data байх хэрэгтэй тийм. Тэгээд тэр датаг нь болохоор өгдөг хүмүүс нь яг эрдэмтэд бидний хийж байгаа судалгааны ажлууд шинэ эмийг гаргаж авах ерөнхийдөө ингээ стейж байдаг. Тэгээд тэр стейж нь яадаг вэ гэхэлэр бидний бид ямар нэг өвчин байгаа тэр өвчнийг үүсгэж байгаа нэг муугар бидний бие дотор байгаа байхгүй. Тэгээд тэр муугарын бид нар target гэдэг. Тэгээд энэ target-ийг identification яг ямар target ямар өвчнийг үүсгэж байгаа гэдгийг эхлээд олох хэрэгтэй. За тэрийг одоо жишээ нь амрахнаар би бай гэд нэрлэлчээ бай ч юм уу цоож тэр цоожийг яг байг онлохын тулд юуг ашиглах вэ гэдэг нь ийм болоо явцдаг. Ямар иймээр тэр цоожин дотор яг зөв түлхүүрдэж орох вэ гэдгийг олохын тулд дахиад нэлээд олон жил шаардлагдаг. Тэрийг нь болохоор бид нар одоо compound screening гэж ярьд юм л та. Molecular screening хийн гэсэн. Энэ хоёр процесс өөртөө дор аяж нэг нь 2 жил гэдэг байхгүй юу? Тунгууд 4 жил зарцуулагддаг.
Тэгээд яг энэ компаунд тэр таргетыг олохын тулд бид нэр лабораторид хийдэг ажил юу вэ гэхлээр жишээлбэл уушгины хор давтартай өвчтөн байвал өвчтний эсийг авчирна. Тэгээд тэр эсэн дотор нь хортой ч эс байгаа, хоргүй ч эс байгаа. Бүх эсүүдийн скрининг хийгээд генетикийн мэдээллийг олж авна. Тэгээд зөвхөн ганцхан хүний мэдээлэл хангалтдаггүй болохоор амар олон дор хаяж одоо 2000 3000 хүний мэдээллийг олж авдаг аахгүй. Тэгэл гараараа бүр ингээд өдөржин шүнжин тэр бол 3-5 жил туршилтын 10 туршилтын дор хаяж 2-1 нь л амжилттай байдаг. Ихэнх нь фейлддэг. Тэгэхээр нэг юм гаргаж авахд дор хаяж 15-20 жил байдаг бол сүүлийн үед AI-ийн тусламжтайгаар тэрийг 2 дахин багасгадаг ч юм уу. Тэгээ 5 жилийн дотор хийх боломжтой. Зөв багслаад хэлэхэд бол за хэмэл оюухан бүх өвчнийг бол эдгэж чадахгүй мэн. Яагаад гэвэл өвчин нь өөрөө байнгын хөлсөн өөрчлөгдөж мутацдаж явж байгаа. Ямар нэгэн юм гарахад тэрнтэй эсрэг өөрөөс ингээ өвчин гаргаж байгаа. А гэхдээ шиг одоо энэ нэгтэй discovery process-ыг бол 20 жилээс нэг 10 жил болгож багасгаж байгаа юм байна тий. Имийг гаргаж аваад клиникийн туршилт хүртэл нийт 15-20 жил тэрийг ерөөхдөө багасгаж байгаа гэсэн тий. Тэрүүн наранхуу ах ярьж байхдаа нэг AI-г хэд ангилдаг гэж ярьсан шүү дээ тий. Тэрэн дээр та generative гэж ярьсан тий. Яг тэрэн дээр яг бодит амьдрал дээр байгаа одоо бидний салбарт байгаа жишээ гэхлээрээ бид нэр яг AI-г ашиглаад бид нэр ийм шинэ молекул гаргаж авмаар байна. Одоо бидний датаны хариу, туршилтын хариу энэ туршилтын хариу байна. Бүгднийг скрин хийгээд эдрээс аль нь хамгийн яг байгаа болгож онцлоход хамгийн тохиромжтой гэдгийг яг үүндээ туршилтаар бүгднийг хийдэг байхгүй. Жишээ нь надаа ингээд сая гаруй тест байгаа. Би рандомаар нэгийг сонгож аваад за энэ дотор миний яг хайж байгаа компаунд байна уу гэдгийг туршилт хийдэг гараа. Тэгж яхад AI-д би яг үндсэн мэдээллийг өгчхөөр AI нь одоо тэндээс сая тестээс чи энэс ихэл эднэрт байх магадлал нь хамгийн өндөр гэдгийг олж өгдөг. Бид нар болохоор generative chemical chemistry гэж ярьдаг. Байгаль дээр байхгүй биологийн ч юм уу химийн эмийг AI шинээр гаргаж өгдөг гэсэн. Тэгээ бүр байхгүй огт. Одоо чиний ойлгох гээд байгаа тэр цааш чин гурвалжин хэлбэртэй юм байна. Чамд байгаа одоо байгаль дээр байгаа түлхүүрүүдэд яг 100% гурвалжин тийм түлхүүр байхгүй. Би чамд хийгээд өгье гээ AI хийж өгдөг гэсэн. Тэрний нэг жишээ нь одоо саяхан In Silico Medicine гэдэг Америк Бостонд байдаг компани. Энэ компани 2020-оос 23 оны хооронд нэг шинэ юм гаргаж авсан. Тэр нь IPF гэдэг одоо ямарч эмчлэгдэх боломжгүй тийм уушигны ховор хүчин байхгүй юу? Ерөөсөө юм байхгүй. Тэрийг AI жишээ гаргаад ирж байгаа. За наргуугаас хоёр асуулт. Эхнийх нь болохоор хинч AI-г ингээд тоохгүй байгаадсан шүү дээ. Ер нь олон болон metaverse гэдэг ингээд яриад nobody cared about AI. Тэгингээд бэс гинт ChatGPT гараад ирсэн дээ. Тэгээ ChatGPT гараад ирсэн чинь ингээд ерөөхдөө дэлбэрсэн. Шууд prompt-оос шууд image болоод зураг болоод prompt-оос шууд видео болоод prompt-оос шууд аудио болоод нөө Siri мэрийч амар гид сайжирч майжраал. Энэ ингээд нэг аргалт нэг явж байгаа гинт нэг амар том discovery гараад ChatGPT үүсчихүү. School зүгээр л нэг тийм compute data center те тэр аргалын одоо нэг шийдний бийнхэн тэр одоо чадвар нь ингээд сайжирсан юм уу? Чиний харж байгаагаар ер нь хаанаас ChatGPT гараад ирв? Яг зүгээр тохироонд бүрдсэн гэж би боддог л таа. Зүгээр одоо яг энэ мэдээллийн технологиг аваад үзэхээр яг хоёр том байгаа байхгүй hardware software гэдэг. За тэр нь юу вэ гэхээр hardware гэдэг бол одоо яг юм бит зүйл энэ микрофон бол hardware гарт баригдчихэв энэ electronics. За software гэдэг нь юу вэ гэхээр энэ микрофоны би миний яриаг одоо магадгүй шуумын багсгаад ч юм уу одоо хоолойны энэ шижиргээнийг алга болгодог ч юм уу тэрийг бол софтверээр шийдэж болж байгаа. Тэгэнгүүт энэ ChatGPT гарахад нэгдүгээр hardware талаас Nvidia-гийн GPU үнэхээр сайн одоо цоошин цэвэрлэлт гаргаж ирсэн. Ер нь бол Nvidia-гийн GPU-г өмнө нь одоо cryptocurrency зөвхөн mining хийх ашиглаж байсан бол 2022 оны сүүл гэхэд яг AI ашиглаж ирсэн. Тэгэхээр hardware талаас шийдэгдсэн байна. Software талаас OpenAI үнэхээр одоо ChatGPT гэсэн софтверыг сайн хийж чадсан байхгүй. Тэгэхээр энэ тохироо бүрдсэн байна. Хоёрдугаарт одоо ChatGPT одоо айгүй сайн явсны гол шалтгаан нь бол хүний хэрэгцээг үнэхээр хүрч чадсан байхгүй. Тэгээ өмнө нь ChatGPT-гээс өмнө бол одоо Apple дээр юу iPhone дээр Siri байсан. Siri ч одоо энэ AI дотроос хамгийн тэнэг гэдэг байгаа шүү. Яг ярихаар ерөөсөө ингээ ойлголцдог дандаа буруу байдаг алддаг тий. ChatGPT гарч ирээд ий чинь хүн ингээд компьютертэй харьцаж болох юм биш үү? Намайг ойлгож ийн гэсэн яг тийм мэдрэмжийг хүмүүст өгч чадсан байна. Тийм ч учраас одоо хамгийн хурдан сая хэрэглэгчтэй болж байгаа аппликейшн шүү дээ. Тэгэхээр хүмүүсийг ашиг сайн татчихсан. Тэрнийхээ ч хүчээр хүмүүсээс фидбек сайн авч чадсан. Тэрүүгээрээ хурдан сайжирч чадсан.
Тэр нөө AGI гэж түрүүн бас та нарт ярьсан одоо ерөнхий хэмэл оюухан тэр нь болохоор одоо хүн төрөлхтнөөс бүгднгээс нь нийлүүлсэн ухаанаас илүү ухаантай иймэрхүү бүтээгдэхүүн гарч ирэх юм болоо яриад байна. Яг одоо яг хэмэл оюуханы одоо инженер судач хүний хувьд энэ үний юм уу нэгдүгээрт хүрэх боломжтой юм уу хоёрдугаарт гуравдугаарт хүрэх юм бол яг юу хийзээ хүрэх гэдэг юм тий. Зөндөө олон тийм noise байгаа шүү дээ. Чи яг юм тийм хөрсөндөө болвол хийзээ маргааш юм уу 250 онд юм өвчтөр үрдсэн шүү дээ. Өвчтөр үрдсэн. Окей. Яг энийг бол хинч мэдэхгүй байгаа байхгүй. Хинч хэлж чадахгүй. Яагаад тэгэхээр ер нь одоо энэ AI-г яг ойлгодог хүм айгаа цөмөлцөө яг black box гэж нэрлэж байгаа байхгүй. Яг бүр үүсгэсэн одоо AI-ийн одоо эцэг одоо өвч гэдэг юм уу те загалмаас эцэг гэж ярьдаг эрдэмтэд байж байгаа. Тэд нар маань хүртэл өөрсдөө за энэ бидний удирдлагаас гарчлаа гэж алидын бүхэн зөвшөөрсөн байж байгаа. Гэхдээ яагаад нэг ийм айдас ер нь бол нэг яваад байгаа байхгүй хүн болгон AI одоо ингэ шүү AI ойлгохгүй болохоор яагаад юм те бас тийм ч байгаа. Гэхдээ миний харж байгаа нэг том зүйл нэхэр энэ технологийн том улсууд AI аюултай шүү гэж байгаа мөртлөө цаагаараа өөрсдөө тэрийг хийгээл байгаа байхгүй. Facebook, Google, OpenAI ингээл энэ аюултай энэ болохгүй шүү бид нар ажилтгүй бол гэсэн мөртлөө яагаад улмал мөнгө цутгаал улмал сайжруулах гэдэг ингээд зүтгэж байгаа. Тэгэхээр чи байж би ихлээд энийг хийгээд яа. Тэгээ дараа нь надаас худалдаж аваарай. Хамгийн сая AI-тэй улсал одоо дэлхийд ноёлно гэсэн үг байхгүй. Өмнө нь бол цөмийн зүсэгтэй бол дэлхийд ноёлно гэдэг шиг л. Тэгэхээр тэрний төлөө бүгд уралдаж байгаа болохоор бас нэг тийм айдас яваад их шиг байна гэж байна. Нархуу ахын хэлсэн дээр нэмээд нөгөө нэг яг манай салбарт болохоор яг таны хэлж байгаагаар өвчтөн болгонд өөрийнх нь тэр нөгөө өвчтний мэдээлэл байгаа тий record байгаа тий history яг одоохондоо болохоор эмнэлгүүд тэрийг бүгднийг ингээд record хийгээд авч явах байгаа. Тэгээ Японд жишээлбэл тэр тухайн хүний одоо генетикийн мэдээлэл ч юм уу эсвэл өмнө өвчлөжсэн өвчнүүдийн бүгднийг ингээд жагсаагаад нэг хүний юм database байдаг. Японд дотроо болохоор эмнэлгүүд тэр өвчтнийхаа database-ийг өөр эмнэлэгтэй ингээд солилцдог байхгүй юу. Тэгээд тэрийг болохоор clinical interpretation гэж бид нар ярьдаг. Тэгээд энэ project дээр ажиллаж байгаад болохоор нэг хэцүү байсан юм нь эмнэлгүүд хоорондоо мэдээлэл солилцох дурггүй. Яагаад гэвэл нөгөө эмнэлэг нь илүү мэдээлэлтэй болж болохоор өөртөө хүчтэй байхын тулд мэдээлэл авч үлддэг. Тэгээд геномикийн салбар одоо хүний гений мэдээллийг олж исэн яг бүгд нь уншуулж исэн project болохоор айл 2000 онд хийгдсэн байхгүй юу. Тэгсэн мөртлөө яагаад одоо хүртэл бүх генийн мэдээллүүдийг бид нар олж чадахгүй тухайн өвчтөн зориулсан precision medicine-ийг яагаад хийж чадахгүй гэхлээр нөгөө нэг генетикийн компаниуд хоорондоо мэдээлэлээ солилцохгүй ингээ хадгалаад байдаг. Тэгээд тухайн орн ч гэсэндээ өөр орнтой мэдээлэлээ солилцохгүй. Монголчууд ч гэсэндээ одоо монгол хүний генийг жоохон уншуулад яг монгол хүн зориулсан тийм эмчилгээ тэгээ монгол хүмүүст их тохиолддог өвчлүүдийн мэдээллийг олж өгөө хамтарч ажиллая гэхэлэр хаалттай. Яагаад гэвэл монгол хүний гений мэдээллийг өгөхгүй гэдэг ч юм уу тий. Тэгээ яг нөгөө нэг хин илүү их мэдээлэлтэй тэрэн дараа нь хож хуучраас ингээ одоохондоо хаагаад байгаад байгаа. Тэр нь хэцүү. За наач амар сонирхолтой топик байна. Шууд энэ сэдв дээр нэмээд асууж гэж бодлоо. Тэгэхээр хаалттай нээлттэй гэдэг хоёр ойлголт байгаа тий. Тэгэхээр software engineer, developer одоо бизнест ажиллаж байгаа хүмүүс гэсэн нэлээд мэдж байгаа open source, closed source гэдэг тий. Тэгэхээр back in the day ерөөхдөө за Apple чинь closed ecosystem, Android болохоор open ecosystem. Яг хэрэгтэй адилхан бас хэмэл оюухан дээр өнөөдөр хаалттай ecosystem, нэгтэй ecosystem гэ. Миний ойлгосноор бол чинь ChatGPT, OpenAI open ecosystem байсан чинь жоохон мөнгө олоод ирсэн чинь би харсан чинь хаалттай болцтой. Meta Facebook болохоор анхнаасаа ламаг жишээ нь одоо нээлттэй экосистемээр ингээд явж. Тэгэхээр та хоёрыг харж байгаа ч юм уу ерөөхдөө энэ хэмэл оюуханыг яаж одоо ямар системээр нааж явах хэрэгтэй те тэр талаар юу гэж бодож байна. Яг одоогийн одоо компаниудын туршлагаас харах юм бол хаалттай нь илүү сайн явж байгаа байхгүй. Одоо OpenAI, Claude гэдэг Google-ийн Gemini гэх энэ модулууд ингээд чагсаах юм бол эхний 3-т бичигдэж байгаа бүгд хаалттай. Open weight гэж ярьдаг л да. Тэрний юу гэхээр энэ модулоо нээлттэйг тавьдаг. Тэр модулийг хинч ашиглаж болно гэсэн. Энэ open closed source гэдэг ойлголт болохоор ер нь софтвер дээр байсан юм. Тэрний юу гэхээр одоо бидний сайн мэдих Microsoft-ийн Office гэж програм байна тийм. Энэ бол бид нар бөгөөдлөөд лиценз наагаад ашигладаг байсан. Тэнгүүд хэсэг бүлэг ийм софтвер инженерүүд яг адилхан Office-ыг өөрсдөө бичигүүтээ тэр кодын ч тэр ашиглах лицензийн ч тэр ингээд нээлттэйгээр тавьсан байхгүй. Тэнгүүд тэрийг өөр адилхан сонирхолтой хүмүүс бүгд
Тэр чинь open учраас адилхан хөгжүүлээд яг Microsoft-ийн Office-аас илүү болох тийм экосистем байхгүй open source гэдэг. Энэ бол софтвер дээр ажиллаж исэн. Гэхдээ AI модел дээр болохоор сайн ажиллахгүй. Одоо тэрний бас нэг жишээ бол одоо Хятадын DeepSeek гэдэг компани байна тийм. Тэр сая 3 сард R1 гэдэг модель одоо open тавьсан. Үүнээс болж Nvidia, Америкийн бүх технологи компаниуд stock бүр амар унсан шүү дээ. Гэхдээ хэрэглэгчид тэднийг амар сонирхсон боловч эхний одоо нөгөө өрсөлдөхгүй эхний 3-т орж чадахгүй л байгаа байхгүй. Яагаад тэгэхээр тэр AI моделийг хийн гэдэг чинь өөрөө асар их хүн хүч мөнгө бас улс төрийн бас тийм нөгөө шийдвэрүүд орох хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоогоор бол дандаа хаалттай сайн явж байгаа. Энийг бас нэг баталсан шийдвэр юу гэхээр Meta Llama гэдэг open явж байгаад одоо сая одоо манайх closed модель хөгжүүлнэ гэж шийдэж гисэн. Тэгэхээр тренд бол хийж байна. Шийдвэрлэсэнтэй за Монгол хүн болохоор өөрөнгөсөн бас ингээд одоо генетикийн мэдээлэлтэй байгаа. Тэгээд тэр мэдээлэлд нь болохоор ингээд хаалттай хэмжээд байгаа. Тэгэхээр тэрийг чиний онцлогны одоо ерөнхийдөө ингээд дийлдэхтэй болгох ёстой юу те одоо дэлхий дээр ингээд хэрэгүүлж байгаа одоо байгууллагуудтай өөрсдөө мэдээлэлийг бид нар хуваалцаж одоо тэндээс ингээд яг бид нарт тохирсон одоо энэ бүтээгдэхүүнийг бий болгох ёстой юу эсвэл ерөнхийдөө хаалттай байдлаар байлгах ёстой юу нээснээр ээж нь одоо нөгөө нэг бас үндэсний аюулгүй байдлаас яригддаг л байлгүй те танаас албарт. Энэ болохоор зүгээр миний хувийн үзэл бодол яагаад гэвэл нэлээд тийм зөрчилдөөнтэй сэдв болохоор яг би хувьдаа болохоор юу гэж боддог гэхээр наранхуу ахын одоо жишээсээ тэр нэг ChatGPT ярьж хахад ChatGPT open байж closed болсон гэд тэр нэг AI-г үүсгэн байгуулсан Godfather байдаг нэг хүний би зүгээр подкастын аль үзчихсэн сандгүй нэрээ. Тэгтээ тэр хүн closed team AI системтэй байж байгаа доор нь ажилладаг байсан хүмүүс гараад ChatGPT-г нээсэн үү тэгээ сонсчихсан санагдаа. Тэгээ тэр хүн болохоор өөрөө юу гэжсэн бэлээ доор нээсэн хүмүүс ChatGPT-г нээж байгаа нь их тийм мэдээлэл биднэрт байгаа. Гэхдээ тэр мэдээллийг ингээ олонд open source болгоод тавьчихвал муугаар ашиглах магадaltaй хүмүүс амар их. Тийм болохоор би ерөөхдөө AI-г эсэргүүцэж байгаа. Хэдий би өөрөө хийсэн хүн ч гэсэндээ AI нэлээд аюултай гэж сануулга өгмөр ингээд нэг тийм юм үзчихсэн. Тэр нөгөө Jeffrey хингээд алта сайн нөгөө Turing Awards гэж байсан. Тэр хүн яасан гэхээр энэ одоо ChatGPT-ийн технологиг ингээд машинаар авч үзвэл одоо G-class байж байгаа тийм бензин. Тэгвэл тэрний моторын тэр Jeffrey хийсэн байхгүй тийм. Одоо бензин мотор хамгийн сайн гэдэг шиг тэр моторыг аваад OpenAI ашиглаад ChatGPT хийсэн. Тэгээ яг тэрнтэй адилхан манай салбарт одоо open болох уу, closed болох уу гэдгээс шалтгаалаад буруугаар ашиглах тохиолдолч байна. Эсвэл яг хэрэгтэйж байж болох магадлал байгаа. Тэгээ би зүгээр хувьдаа юу гэж боддог гэхээр наранхуу ахтагийн сая хэлсэнтэй адилхан closed байгаа системүүд яг өмнөдөө бол одоо хамгийн сайн байгаа. Ялангуяа шинэ нэмийг гаргаж авдаг AI-уудыг харах юм бол open байгаагаас илүү closed байгаа газрууд илүү мэдээлэлтэй бас яг precise. Тэгээ тийм байгаа шалтгаан нь юу вэ гэхээр тэрийг ашиглахын тулд нэгдүгээрт үйлчлүүлэгчд нь өндөр хэмжээгээр мөнгө төлдөг. Тэгэхээр funding аваад улам цаашаа хийж чадж байгаа. Хоёрдугаарт яг тийм нууцлалтай confidential мэдээллүүдийг backup хийгээд data хийж байгаа учраас зөвхөн exclusive хүмүүс ашиглах боломжтой. Тэгэхээр илүү мэдээлэлтэй байгаа учраас илүү оновчтой, хүчтэй байгаа байхгүй. Шинэ эмийг гаргаж авахд бол ерөөхдөө close байх нь зөв юм шиг. Ягаад гэвэл тухайн эмийн өөрийнх нь structure тийм бүтцүүдийг олон нийлд тавьчвал өөр компани хийж болно. Тэгвэл нөгөө салбар нь юу вэ гэхээр яг үүндээ хүний генетикийн мэдээлэл одоо бид нар бүх sequence-ийг мэдж байгаа. Тэгвэл аль улсад ямар ген мутац байна, аль улсад ямар геннийх нь мутац нь байхгүй байна. Тэрнээс шалтгаалаад бүгднийг combine хийгээд open болгож ийж яг тийм одоо түрүүний хэлдгээр сүүлийн хэдэн жилүүдэд хамгийн их хурцтай гарч ирж байгаа өвчнүүд бас ялангуяа treatment байхгүй өвчнүүд юу вэ гэхээр тархалааны autoimmune disease гэж ярьдаг. Гэнт өөрийн тархалааны систем бидний биеийг өхүүлдэг. Тэр neurodegenerative яг одоо мэдрэлийн гаралтай өвчлүүд байна. Вирусын гаралтай өвчлүүд байна. Гений мутацууд байна. Ховор өвчлүүд байна. Бүгд зөвхөн генетик биш, сүүлийн одоо стресс ч юм уу залуу үеийнхний бидний одоо хийж байгаа habit-аас болоод environment-аас болоод гарч иж байгаа өвчлүүд байгаа. Энийг бүгднийг хийж ойлгохын тулд яг үүндээ датагаа бүгднийг combine хийх хэрэгтэй. Тэгж яхад бүгднийг closed болгоод байгаа болохоор нэлээд удаашралтай байгаа. Тийм. Та хоёр зориулаад яг хоёулын чинь яг тохирохын 3 асуулт асуугаад тэгээ бүгдээрээ руугаа микрофон шийдээ. Эхний асуулт болохоор за нарах үсэлчээ. Өдөр тутмынхаа амьдралд ямар хэмэл оюуханы төлөвлөлт ашиглаж байна вэ? Нэгдүгээр ойлгомжтой ChatGPT.
Яагаад тэгэхээр яг нөгөө төлбөртэйг нь гэсэн байгаа болохоор Аха. ер нь бол одоо байгаа бүх AI юунуудын төлбөртэй хамгийн санчиж байгаа. Тэгэхээр нэгдүгээр ChatGPT байгаа, хоёрдугаар Google-ийн Gemini, тэгээд хуучин Twitter байсан X-ийн Grok тэрийг ашиглаж байгаа. Тэгээд Бүгдийг ашиглах шаардлагатай юм уу? Нэг л ашиглаад бүгдэнд нь шийдээ төлөө явуулаа юм тийм. бүгд төлгөл дээ. ChatGPT төлж нөгөө юм бол өнгөөр ашиглаж байгаа. Гэхдээ яг ингээд харах юм бол жишээ нь ChatGPT бол text internet search хийхэд сайн. Gemini зураг эдитлэхэд сайн, Grok видео эдитлэхэд үнгүү тэр нь сайн. Ингээд яг юунд ашиглах зорилтоор нь хамаарат ингээд. Одоо жишээ нь Claude гэхэд би код бичгээд ашигладаг ч юм уу те. ChatGPT хамгийн сайн юм шиг боловч мэржлийн төвшөний хэмжээнд нэг сайн ажиллахгүй. Тэгэхээр өдөр тутмын зүгээр юм асуух ч юм уу одоо мэйл бичгтэй ч юм уу те. Эсвэл англи алдагдсахтай ч юм тийм хүн шиг. Яг миний хэлдэг орой use case гэлжтэй. За нинжи юу ямар төлөв ашиглаж байна? ChatGPT хамгийн их ашиглана. Гэхдээ ерөөхдөө би нөгөө нэг ажил хийж байхдаа ChatGPT ч юм уу янз бүрийн data нэлээд харьцуулдаг. Тэгээд за энийг сонгох уу гэдгийг харьцуулахын тулд original source яг тэр мэдээлэл хаанаас ирсэн бэ гэдгийг нэлээд хайдаг. Тийм болохоор би бас дээр үе юм шиг Google дээр Reddit бараг номын сан ороод манай мэргэжлийн хувьд NCBI дээр бүх paper-уудыг хардаг. Тэгэхгүй л ChatGPT ерөөхдөө нөгөө нэг 100% ажиллаж чаддгүй яг оновчтой мэдээлэл өгдөг юм шиг. Тийм болохоор би AI-д бүр 100% итгэдэг. Гэхдээ нэг инээдтэй юм нь яг түрүүний хэлгээд мэйл бичгтэй ч юм уу, бараг нөгөө EQ-тэй холбоотой emotional юм. За би энэ үнд ингэ хэлчмээр байдаг. Гэхдээ яг би нөгөө нэг хаяад ингэ шууд шулуун хэлждэг. Тэгээ тэгхгүйгээр яаж гоё найрсаг байх вэ гэдгийг ChatGPT-гээс асуудаг байхгүй. Тэгээ би ингэ хэлчихвэл энэ гомдхолоо яавал арай зөөлхий хэлэхгүйгээр ChatGPT тэрнээр тусалдаг. Яг энэтэй холбоотой нэрээ саяхан нэг кино үзсэн. Lomi гэдэг нэртэй амар cringe нэртэй. Тэгтээ тэрэн дээр нөгөө юу Twilight гардаг хүүхэн юм лээ. Christmas хэмлээ. Тэр хүүхэн тэгээд Beef гэдэг нөгөө нэг series-тэй гардаг Steven Yeun байлаа тий. Тэр хоёрын тогсон кино байхгүй. Тэгээ нэг нь satellite хиймэл дагвал нөгөөх нь Bowie гэдэг үлээ усан дээр хөвдөг. Тэр хүүхэн нь бол тэрэ тийм усан дээр хөвдөг ийм хиймэл мэдээлэл олдог. Ерөнхийдөө далайн тэр wave өдрийг predict хийдэг. Тэгээ нөгөө нэг залуу нь болохоор satellite болсон. Тэгээ дэлхийд дараагаа бүх хүмүүс сүнцэн. Тэгээ зөвхөн энэ хоёр үлдсэн. Тэгээ хооронд communication үүсгээд Bowie нь болохоор ийм emotional тийм connection үүсгэх гээд тэгээд бүх нөгөө нэг дэлхий дээр хүмүүс яаж амьдарч байсан, emotional ямар connection байсан нь тэр хоёр суралцдаг тийм кино. Тэгээ ерөөхдөө EQ building гэдэг кино. Аач яг нэг дааш асуулт байсан. Гэхдээ тийм хоёр энэ ингээд Instagram-аар бичгээр амар илдэг болцсон байхгүй. What happened? ChatGPT гэсэн. За нарако ирээдүй бол ингээд нэг бол өвдрөг, нэг бол яг өвдрөг биш те. Чи ерөөхдөө яаж харж чинь? Чи өөрөө өвдрөг бүнө завууд бүл авахтаа. Тэгээ ирээдүй өвдрөгөр харж чинь нөө хараагаар харж чинь нөө. Чи цамсшиг байна. Цамсшиг хоёулаа жоохон харахгүй те. Өвдрөг байх хичээдэг л дээ. Гэхдээ яг сүүлийн үед нэг ийм анзаарч байгаа байхгүй. Одоо бид нар 30 жилийн өмнө Америкийн ерөнхийлөгчөөс илүү их мэдээлэл авч байгаа бид нар. Утсаараа дамжуулаад. Гэхдээ хоёрдугаар дайнд байсан хүмүүсээс илүү их стресс авч байгаа. Яг тэгэхээр бид нэр хэрэггүй мэдээлэл байна. Одоо жишээ саяхан гэхэд Камбожид бас энэ солонгосуудын хэрэг за магадгүй дэлхийн хаан ч юм нэг хүн ингээд золгүйгээр амиа алддаг ч юм уу те. Одоо өчигдөр жишээ нь ингээд Трамп ирсэн байна, айлч хийж гэнэ гэдэг ч юм. Яг үндэ тэд нар биднэрт ямар ч хэрэггүй байхад тэрийг ингээд өөрийн мэдлгүй аваалах байхгүй те. Тэрнээсээ өөрийн мэдлгүй талдаар ингээд стресс аваад бүхэндэл явж байгаа. Тэгэхээр яг тэрэн шиг энэ AI одоо ингэхнээ дараа нь AI одоо бид ажилгүй болох нэ гэсэн энэ айдас бол ер нь бол жоохон хийсвэр жоохон өрөөс үлтэйч бодох хэрэггүй. Харин эсэргээрээ зүгээр энэ яг юу вэ? Яаж энийг би өөртөө ашиглах вэ? Тэ? Яаж би энийг ашиглаад өөрөө залхуурч болох вэ гэдэг ч юм уу. Жоохон типлаар бодох хэрэгтэй. AI бол угаасаа их юм болох юм. Бидний амьдралыг өөрчилнө. Тийм юм чинь одоо тэндээс бол хайгаад байгаа байхгүй шүү дээ. За өдөр байцгаая. Уусаа нинжи бол уусаа амар өдөр. Тэгэхээр энэ асуухын асуу шаардлагагүй жоо чинь. За чиний хувьд шүү дээ мэдээлэл хэрэгтэй мэдээлэл хэрэггүй мэдээлэл гэж юу гэсэн үг вэ? Зөвөр өөр амьдралдаа ерөнхийдөө ямар мэдээлэл илүү одоо уншихыг ч юм уу илүү ингээд аам харж авдаг байв. Ажлаас босч шүү. Яг үүндээ миний авдаг мэдээллийн 80% ажилтай холбогдолтой мэдээлэл ажиллаад харж байгаа гэсэн дээ. Тэгээ түрүүн бид нөгөө хэрэгтэй хэрэггүй мэдээлэл аваад стресстэй шиг яаж ч гэсэн өөрөө жоохон стресстэй байхаа. Та нөгөө сая hallucination үүсдэг гэсэн шүү дээ. Тэр шиг бид нар ч гэсэн хэрэгтэй хэрэггүй баахан мэдээлэл одоо аль нь юу юм болоо, ер нь аль нь үний юм болоо гэдэг шиг AI ялангуяа ChatGPT-г би ашигладаг л та.
Гэтэ ChatGPT ярилцж байхад ингээ гацчихдаг байхгүй. За би нэг ийм молекул олоод энэ молекулын бүтцийг харуулдаг гэдэг нь харуулж байгаа. За чи нэг бүтцийн 3D-ээр гаргаад их гэдэг нь уншиж байсдаг гацаад хаагдчихсан. Над дээр ерөөсө гацдаггүй шүү дээ. Айгу амархаас. Над дээр бүр гацдаг. Тэгээд бүр ингээ намайг бараг логин оруулахаа болцсон. Шийдэлтэй мөнгө төлдөг юм бол. Хэлэхгүй л байна. Тийм гацаа нөхөрт би юм хэлхий. Тэрэн шиг яг бүх мэдээллийг авахаар стресс гэдэг юм шиг санагддаг учраас ер нь бол мэдээллийн их сурс нь хаанаас ирж ийн гэдгийг нэлээд хардаг. Тэгээд яг зөвхөн өөртөө хэрэгтэй мэдээлэл авдаг гэдэг. За хамгийн сүүлийн асуулт тэгээд үзэгчд рүү шидэ. Үзэгчдэд зориулсан одоо нийт зөвлөгөө ч юм уу, хоёр зөвлөгөө ч юм уу тий. Юу нэрээд блог ашиг ирээд үгэж бүтээх бай. Ямар нэг зөвлөгөө бол Ер нь бол одоо ямар ч мэргэжлийн хүн бай. ChatGPT AI модулуудыг ашиглаад ямар нэг юм оролдож хийх хэрэгтэй гэж зөвлөх байна те. Одоо би жишээ нь 5 жилийн өмнө байсан бол та нар юу авах хэвээр cryptocurrency, Bitcoin, Ethereum эдрийг сонирхоо, эдрийг авах гэх байсан те. Энэ бол захин мөнгө шүү, дараагийн юм гэд. Одоо тийм 5 жилийн дотор тэр өөрчлөгдөж байгаа хэрэг те. Тэгэхээр та яг одоо зүгээр л өөрийнхөө зургийг өөрчилж байгаа гэх юм уу те. AI-г ямар нэгэн байдлаар ашиглаж тэндээс чинь нэг санаа гарна. Магадгүй мэргэжлээ солих санаа төрөл гарч болно шүү те. Тийм чинь зүгээр AI-аас айх хэрэггүй яаж харин энтэй дасан зохицгүй гэж бодох. Тэгээд мэдээ баг үзээрэй. Линж зөвлөхөө. Энд оюутан одоо сурж байгаа хэдэн хүн вэ? Гараа өргөл. Мэргэжлэрээ ажиллаж байгаа хүмүүс нь. Дийлийнх нь оюутнууд химэл оюухан их ярьсан юм чинь зүгээр яг ашиглалтаа миний нэг байнга хийдэг юм зөвхөн AI биш химэл оюуханыг ашиглаж байгаа шигсэндээ ер нь харьцуулалттай байнга мэдээлэл хийх хэрэгтэй юм шиг. Яг бол AI буруу мэдээлэл өгч магадгүй, яг ганцхан мэдээлэл харуул тэр буруу байж магадгүй. Тэгэхээр байнга харьцуулж энэ үнэхээр фейк юу, үнэн үү гэдгийг тийм фильтр хийдэг тийм процесс амар чухал юм шиг ер нь ажил дээр. Би өөрөө Солонгост ингээд ажиллаад оюутан байгаад үзсэн. Зүгээр одоо ингээд өнгөрснөө эргээд харахаар 10 жил хийсэн зүйлсүүд харахаар жоохон харамсдаг ч юм уу тийм зүйлүүдэд бодохоор би чадаагүйдээ энэ зүйлийг хийгээгүй биш. Би эхлүүлээгүй болохоор хийгээгүй зүйлүүд амар их байдаг. Ерөөсө туршиж эхлүүлээгүй болохоор хийгээгүй хэрэгцсэн зүйлүүд байдаг. Тийм болохоор яг нархуу ахын хэлдэг шиг AI-аас айдаггүй шиг зүгээр зориг байвал айхгүйгээр бодол бэллээ болдгоо шүү амар буруу үг. Бодол хизээ бэллээ болдгоо гэхээр яг акшн хийгээд яг очоод эхлүүлээд хийхээр ерхэлээ бэллээ болд юм билээ. За та хоёр хоёул гадаа гарч ирж байгаа шүү дээ. За гадаа гарцгаа. За баярлалаа. Асуулт. Яг AI-ийг ашиглана гэдэг зүйл бид нар ингээд асуулт асуугаад хариулт авах замаар ашиглаж байгаа яг AI-ийг ашиглаж байгаа биш үү гэж бодоод байгаа байхгүй. Яг ашиглах гэхээс илүү хэрхэн хэрэглээс сурах бай. Богино хугацаанд жишээлбэл асуулт prompt зөв гэж сурахаас ахуулаад өөр ямар мэдүүлэлт уул чадвар мэдлэг хэрэг болох бай. За баярлалаа. Стаа асуулт тий. Нархаа. Би ч өөрөө сурсаар л юм тэгээ. Одоо яг бид нар Google анх гарч ирэл Google-ээс юм хайхад яг надад яг тийм мэдрэмж төрж ирсэн л та тий. Google-ээс хайхдаа яг утга учиртай өгүүлбэр зохиож хайх хэрэгтэй юу? Эсвэл keyword буюу яг түлхүүр үгээр хайх хэрэгтэй юу? Аль нь илүү хайлт гаргаж ирнэ гэж би анх боддог гэсэн. Тэр шиг энэ ChatGPT-тэй ч гэсэн ярихдаа ямар үгийг ашиглаад ч юм уу ямар нюансаар асуухад харилт нь илүү гарч ирнэ гэдгээс эхлэв юм л да. Би бол ер нь уг нь бол яг ингээд юм асуухтаа ингээд background-ыг тайлбарлаад тий би нэг ийм хийжсэн юм аа гэсэн чинь энэ ингээ болохоо байжлаа. Энийг хийхин тулд ингэхүү яах вэ гэж асуудаг байсан бол зүгээр л нөгөө асуудлаа шууд биччихэн тий. Тэгээд нөгөө ChatGPT хариу өглөө тэрнээс нь буцаагаад чиний ингэж бодсон чинь буруу байна. Би ингэж хэлсэн юм аа ингээд харилцан яриа байдлаар явж ш нилээ хэдэн iteration буюу ингээд таталт явж ш яг зөв үр дүнд хүрч байгаа байхгүй. Тэгэхээр яг миний чамд хэлэх зүйлдгөө бол зүгээр л энгийнээс эхэлтэй. Одоо юу хайж байгаагаа мэдэхгүй байвал зүгээр нэг юу чамаагүй ингээд random түлхүүр бичээд үз. Тэнгүүд ChatGPT ч өөр айгуу хаалга болцсон. Энэ чинь ийм салбаруудад байдаг зүйлс байна. Та алиагаар нь илүү одоо хаймаар байна ч гэдэг юм уу илүү чамааг илүү хөтлж явдаг болсон гэх юм уу? Одоо чи яавал ChatGPT-гээс илүү үдэг авах гэхээс илүүтэйгээр ChatGPT чамааг жоохон хөтлөх байлтай айгуу тийм ухаалаг болж болохоор тэр чиглэл рүү явбал зүгээр байх гэж бодчих. Түүнээс ч одоо яг нөгөө prompt engineering гэж асуултуудаа ингэж хариулбал зөв мүү гэсэн тийм сургалтууд ч гэдэг юм уу одоо баг шинэ мэрэгжил маягийн юм гарсан байгаа. Гэхдээ тэрүүгээр яваад бол хэрэггүй гэж бодчих л та.
одоо Reddit дээр ороод асуух жишээ. Би сая хамгийн сүүлд нөгөө нэг Gemini дээр хүмүүс нэг юм хойно цагаан хөшгтэй зураг айгүйх хувирсан шүү дээ. Тэрнээр чинь би яг яаж тийм болохыг мэдэхгүй. Reddit дээр бичгдэл хүмүүс аль хэдийн ийм prompt нээжтэй зураг ийм хэмжээтэй зураг хийгээрэй гэж байж байгаа байхгүй тийм. Зүгээр өөрөөс нь асууж болдог юм чаач. Яа өөрөөс нь асууж болно. Чамаас би юу гэж суух гэж надад сайн хариулах вэ асуу. Окей. За дараач асуулт. Гэхдээ миний бодлоор энэ жил бүр амар сайн хэрэглэх юм шиг үнэ. Гацлын хэрэглэх гэж. Юу гацлаж үзье. Авны дараагийн асуулт зүгсээ bachelor's degree програм хонжоо яваа. Тэгээд bioinformatics-аар одоо master хамгаалаад тэр тундаа яг Oracle-ийн тухай та асуулт хийсэн шүү дээ. Тэгвэл одоо яг 8-9 нараа Samsung химик оюуны яг юм инженер байж хэлэхээр ерөнхийдөө бүгдээрээ технологийн салбар нь ойрхон ч гэсэн нэлээ надад бол бас юм том шилжилтүүд ярьсан хэрэг сайж байгаа буюу өнөөгийн нөхцөлд ирэхэд сэтгэлгээний шилжилтүүд нь юу болов яагаад яг bioinformatics-аас ийшээ орсон бэ гэх юм reflection-аас шилжилтүүд нь юу болсон бол гэж суул. Өөрөө амьдралыг бодсон. Одоо миний ингээд мэрэгчлүүдээ сонгосон ингээд зам бодгорч ирсэн аюу ингийн байхгүй. Би одоо энэ надад таалагдах уу биш ерөөсөө үр дүнгээд хараад би энэ мэрэгчлийг сонгол энэгээр амьдрч чадах уу болж байна. Софтверээр явъя гээд. Тэгэл гитэмст орж исэн. Гитэмс төгсөөл ажилтаа байхдаа за хаана хамгийн боломжтой цалин өдөртэй байна гэж орж исэн гэдэг ч юм уу. Ер нь яг ингээд түрүүний хэлснээр bioinformatics орсон байна, IoT-р орсон байна, AI-р орсон байна. Шилжилтүүд яаж авсан гэхээр ерөөсөө тренд юу вэ? Би өөрөө яаж сайжруулах вэ гэж харж байсан ба. Тэгээ хоёрдугаар Samsung-д орохоор нэг онцлог нь юу вэ гэхээр ерөөсөө юу байдаг. За одоо манайх шинэ бүтээгдэхүүн ийм хийн, энийг зүгээр судлаад хий гэл. Тийм хийж чадвал хий, чадахгүй бол баяртай. Ер нь жоохон тиймэрхүү болохоор чинь ерөөсөө survival skill юм уу? Би энийг хийж л одоо энэ төлөх юм байна. Тийм чинь хийгээл. Юмгүй үед үсцэн юм шиг. Би энийг хийх ёстой гэж бодсон бол тэгээд тэрлүүгээ 100% хийдэг юм уу? За дараач асуулт. Одоо миний ажил дээр ашигладаг програм AI нэмэгдээд хөгжөөд байдаг. Гэхдээ энэ хөгжүүлэлтийг болохоор яг хин хийгээд байгаа гэдэг нь амар сонирн байдаг л да. Photoshop гэдэг програм дээр жишээ нэг AI хөгжүүлдэг хүн ачраад энийг хөгжүүлээд байна уу? Эсвэл энэ програм үнэхээр сонирхолтой хөгжүүлэх гэсэн бодолтой хүн AI-г сураад хөгжүүлээд байна уу гэсэн бодол дээрээс тулгуурлаад нэг асуулт байгаа нь энэ AI инженер гэдэг хүнийг одоо гуа гэж ярьдаг шүү дээ. Ямар нэгэн их сургууль бэлтгэх ёстой юм уу? Эсвэл тухайн мэрэгжлийн салбарт нь энэ AI-тай холбоотой хичээлийг орж өгөх ёстой юм болов уу гэсэн энэ хоёр сонирхолтой асуудал байгаа байхгүй юу? Юу гэхгүй мэн. За нэг юм шиг. Түрүүн наранхугаас би бас яг бараг л ер нь төстэй асуулт асуусан. Юу вэ гэхээр AI-тэй яриад мэдээлэл өгөнгөд яг үндэ энэ гар миний хэлж байгаа яг анх удаа сонсож байгаа. Тэгсэн мөртлөө дараагийн удаа ярингууд бүр ингээд нэлээд гүнзгий мэддэг болсон байдаг байхгүй юу? Тэгээд хаанаас хизээ сурч байгаа юм бэ? Яг л энэ технологиг яг энэ хийж байгаа юм манай компаниас өөр хийж байгаа юм байхгүй. Тэгж яхад энэ аль хэдийн мэдээлэлтэй болсон. Тэгээд гол нь тэр мэдээллүүд нь одоо ерөөсө гарч ирээгүй мэдээлэл байхад AI өөрөө ухаж ойлгоод энэ ер нь ийм мэдээлэл юм шиг байна шүү гэдэг тийм симуляшн хийгээд байгаа юм шиг байна. Тэгээд түрүүн би наранхугаас асуусан яг AI өөрийгөө хөгжүүлээд өөрөө ингээд ер нь ингээд боловсруулаад мэдээлэл аваад байдаг юм шиг байна. Тэгээд self learning хийгээд Одоо арай ба тэрийг нэг хүн хийж байгаа гэсэн. Нэг хүн хийлээ мэдээлэл сураад байгаа гэсэн. Тэр гартал ярихаас гацаагаад. Тэгээд Өөрөөр хальт нэмшихэд би чамтай бас саналыг бай. Чи хоёр асуулт асуусан. Нэг нь болохоор за чиний салбарт AI инженер яг ирээд тэрийг хөгжүүлэх юм уу эсвэл өнөөдөр чи өөрөө одоо AI-г ашиглах юм уу те? Миний бодлоор хоёр дахь нь яг AI инженер гэдэг нь бол тэр одоо те нарангуй шиг ингээ нэг тэр яг одоо R&D дээр тэр нэг одоо ChatGPT моделлерүүд ингээ хөгжүүлээ. Тэрийг болохоор ашиглах хүмүүс нь болохоор салбарх нь одоо яг хэн ажиллаж байгаа хүмүүс нь бодлоо. Тэр бол нэг хоёрдугаар чи тэр ярьсан те. За улам ингээ гүнзгий мэдээд ахад тэрийг бол орж чадахгүй. Би бол тэнд бас санал нэг бай. T-shape гэж байдаг штэ. Чи нэг бол ингээ одоо бэлтгээ өргөн болгох хичээн. Нэг бол өөрийнхөө яг одоо мэдээж байгаа салбартаа ч юм уу тэрийг олон гүнзгий олно. Миний бодлоор AI дээр олон гүнзгий олох хэрэгтэй. Тэгтээ бас өвгөн болох хэрэгтэй. Түрүүний бас өмнөх хүний асуусантай адилхан нөгөө нэг манай компанийн хувьд одоо жишээлбэл зөвхөн яг салбартай байгаа тэр new job хийдэг хүмүүст зориулсан хэмээл оюун ухааны тийм workshop гэж байдаг байхгүй юу.
Тэгээ яг ямар хэмэл оюун ухааныг яаж ашиглаж нөгөө нэг new drug development хийх вэ гэдэг. Тэгэхээр яг салбартан зориулсан бас яг тийм AI бүр нарийн судалдаг хүмүүстэй нэг networking хийгээд ч юм уу тэгвэл бас зүгээр юм лөө. Тий. Тэр нэгдүгээр асуулт нь юу гэхээр тэр танай одоо тэр магадгүй барилгын салбар юм чинь одоо Adobe ч юм уу эсвэл 3D програмууд ашиглаж байгаа юм шиг. Тэн дээр AI модельүүд орж ирсэн учраас гайхаж байгаа шүү. Тэрийг бол яг software engineer-үүд хийж байгаа гэсэн. Програм ангаж тэр програмыг хийсэн хүмүүс хийж байгаа. Гэхдээ яаж хийдэг гэхээр танай салбарыг маш сайн судална гэсэн үг тийм. Танай салбарын асуудал нь юу вэ? Хаана механик ажиллагаа байна. Тэрийг хаана автоматжуулах гэдгийг нь олоод тэрийг програмын аргаар автоматжуулж хийж байгаа. Тэгэхээр тэрийг software engineer буюу инженерүүд хийж байгаа. Хоёрдугаар асуулт нь AI-г сурах хэрэггүй. Эсвэргээрээ бүр нарийнсах хэрэгтэй. Одоо AI хийж чадахгүй юм руу бүр нарийн сурах хэрэгтэй гэсэн. Тэгжээж чи үнцэнтэй байна. Тэрнээс гадна 3 дахь юм юу гэхээр одоо энэ AI-ийн үед ямар ур чадвар хэрэгтэй вэ гэдэг хальтаа ярих юм бол ер нь бол нөгөө soft skill гэж ярьдаг шүү дээ. Би бол тэрийг хувийн ур чадвар гэж орчуулдаг. Яагаад тэгэхээр soft skill болохоор одоо багаар ажиллах чадвар, манлайлах чадвар ч юм уу, илтгэх чадвар тэр бол яг тухайн хүнээс хамаардаг. Зарим хүн хаалттай нөгөө introvert болохоор одоо үнийг өдөрдөж чаддгүй ч юм уу тийм байдаг. Hard skill чинь болохоор яг мэргэжлийн ур чадвар шүү дээ. 4-5 жилийн турш ийм олон давтамжт хичээлээр дадлагаар бий болж авдаг ур чадвар болохоор AI-ийн ирэн үед hard skill-ээс илүү soft skill буюу хувийн ур чадвар илүү дамгаална. Тэгэхээр хувийн ур чадвараа сайжруулахын зэрэгцээгээр AI-ийн хийж чаддгүй нарийн технологи сурах хэрэгтэй л гэсэн. Тэгэхээр та нарын хувьд бол сурах нь бүр их болсон гэсэн. За дахиад 3 асуулт авчтай. Миний болохоор үндсэн яг мэрэгжил маань биотехнологи мэрэгжил болохоор би нинжингээсээ яг асуултаа асууя гэж бодож байна. Монголд болохоор молекул биологийн хүрээлэнд болохоор одоо илгэний C вирусын эмзэг коронагийн үед болохоор коронагийн одоо тархлааны эмзэглүүдийг гаргасан байгаа шүү дээ. Тэнгүүд нинжингийн одоо ажиллаж байгаа компаниас Монгол руу чиглэсэн хамтын үйл ажиллагаа ч юм уу хамтын судалгааны ажлуудыг хийх сонирхолтой байдгүй, нэгдсэн тийм лаборатори байгуулах сонирхол байдгүй. Энэ бол нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт нь гэх юм бол би өөрөө ч микробиологи талтай болохоор генетик сайн мэдэхгүй ч гэсэн генетик дээр одоо секвенс хийгээд генетикийн мэдээлэл гаргаад дараа нь молекулын модыг байгуулад энэ ийм юу гэж гаргадаг. Тэрийг AI ChatGPT-г ашиглаад хийх боломжтой юу? Data science ингээд байгуулах боломжтой юу? Олон одоо шинжлэх ухаанаар суралцж байгаа маш олон оюутнууд байгаа. Эднэрийг ингээд нэгтгээд нинжман ч гэсэн одоо түрийн бас байгуулаад ингээд Монгол сурж байгаа оюутнуудаа эсвэл энэ сурж байгаа оюутнуудаа холбоод ингээд судалгаа төсөл дээр ажиллах ийм гоё компанийг бас байгуулах тийм хүсэл байдгүй гэсэн санал байна. Баярлалаа. Хамгийн ихний асуулт гоё асуулт байна. Би яг үүндээ Монгол бас судалгаа хийдэг хүмүүстэйгээ хамтарч ажилламаар санагдаад. Тэгээ ер нь ингээд гадаадтай судлаачтай нийлүүлээд яг энэ салбартаа юм хиймээр байдаг гэсэн баггүй. Тэгээд саяхан бас Монгол очоод хүмүүсийн багш нартай уулзаад ер нь харилцаатай байгаа хэд хэдэн газрууд байгаа. Би ерөөхдөө болохоор нөгөө нэг хиймээр байдаг юм аа ер нь хүн ярьдаггүй. Гэхдээ зүгээр асуусан юм чинь миний зүгээр нэг алсын төлөвлөгөө болохоор цаашдаа дахиад академик чиглэлээр нэлээд явж байгаа. Монголд ерөөхдөө генетик молекулын диагностик лабораториуд одоо Монголд нэгдэж эхэлж байгаа. Гэхдээ яг үнэндээ тэдэртэй хамтарч ажиллахлаар precise байдаггүй байхгүй юу? Яг ингээд нөгөө нэг хэрэгтэй багш хэрэгслүүдийг авчираад амар гоё лаборатори аваад тавьсан. Тэгснээр тэн дээр нь ажилладаг технишн гол нь тэрийг ажиллуулж мэддэггүй. Эсвэл алдаа гарангуй тэрийн засдаг инженер нь байдаггүй. Тэгээ Монголын хүн ам цөөхөн болохоор гаднаас инженерүүд очих ямар ч хүсэл байдаггүй. Тэгээ дээр нь мөнгө цалин бид нар их төлж чадахгүй учраас тэр компани ямар ч ашиг байхгүй. Тэгэхээр амар гоё багаж аваад тавьсан тэрийг ашигладаг хүн байхгүй амар унтдаг. Тийм болохоор яг тэрийг гоё хүмүүсээ тренинг хийгээд инженерүүдээ авчираад яг апдейт байдаг тийм лаборатори ерөөхдөө би өөрөө байгуулах гэж гэсэн ямар ч байсан хамтарч ажиллаад хий гэж боддог. Тэгээд хоёр дахь асуулт нь микробиологийн чиглэлээр сурсан гэсэн тийм. ChatGPT бол яриад хэрэггүй цаашин гацаад байна. Тэгээд Benchlink ч юм уу өөр тийм вебсайтууд байдаг, open data source байдаг. Тэгээ миний хувьд болохоор би өөрөө нөгөө нэг хүний генетиктэй холбоотой ажлууд их хийж байгаа болохоор тэр чиглэлийн вебсайтуудыг мэднэ. Гэхдээ микробиологи яг бактери одоо вирус ч юм уу тэр чиглэлийн дахиад вебсайтууд өөр байгаа юм чинь тэр genetic phylogenetic tree дээр хийдэг тийм вебсайтууд бол байдаг шүү. Судалгаад үзвэл ер нь ашиглах зүгээр юм билээ. Яг нь тэрэн дээр нэмээд ChatGPT ашиглаж болохоор 3 дахь асуулт нь төрийн бас байна.
Ер нь ихний асуулттай ойролцоо гоё хамтарч ажилламаар энэ яг адилхан тийм мэргэжлэр сурдаг хүмүүс байвал ер нь бол би нээлттэй гоё прожектууд хий гэж боддог. Яг сайенс чиглэлээ тийм. Симон Александр гэдэг data scientist өвгдлийн шинжлэх мэдлэгээр суралцдаг оюут байна. Тэгээд миний асуудал болохоор global inequality буюу дэлхийн одоо тэгш бус байдлын талаар жоохон макро юм зөв бодож асуусан. Технологийн хөгжөлтэй өгч шиг Монголд байгаа тэмдэглэл оюун гэдэг мэдгүй хүмүүс энэс бүр ингээ хоцроод байх юм шиг санагдаж байна уу? Эсвэл ингээд арай нэг юм inequality багасаад ингээ ойртно гэж бодож байна. Samsung энэ тал дээр ингээд өөрийнхөө tech solution-уудыг accessible байлгахын тулд ямар хоо стратеги баримталдаг вэ? Ер нь баримталдаг уу гэж баярлалаа. За хост нь хариулах шаардлагагүй байдаг. Тэгэхээр яг зөв би зүгээр хайлт хэлчихье. Миний зүгээр бодлоор бол энэ амар чухал сэдв. Ер нь бол like income inequality, wealth inequality тэнцвэр биш байдал, тэгш биш байдал хомглоо тэгш бус байдал баярлаа. Тэгэхээр тэгш бус байдал миний бодлоор одоо хамаагүй ихсэх магадaltaй. Тэр бол яг эрсдлүүдийнх нь нэг гэж бол харж байгаа. Одоо жишээ нь за сая доллар тий 200 сая доллар 100 сая долларын цалинтай хүмүүс өмнө байдаг байсан уу? Байхгүйсэн тий. За Fortune 500 гэдэг нэг бүр том компаниудын ингээл CEO, founder-ууд өнөөдөр тийм өндөр цалинтай байдаг байсан бол өнөөдөр баг хаамаагүй AI инженер удаа зөв 100 сая 200 сая доллар ингээд аваад ирсэн байхгүй. Тэр бол амар unequal одоо тэгш бос байдал үүсгэж чинь түрүүн бас бай хальтаарсан тий. Elon Musk өнөөдөр 1 триллион долларын одоо цалинтай болсон байна. Nvidia гэдэг компани 5 триллион доллар. За тэгээд хэрвээ та нар ингээ хөрөнгө оруулалт ингээ хийдэг бол S&P 500 гэдэг чинь компаниудын ингээ нийлэл байдаг тий. Тэрэнд өнөөдөр одоо Magnificent 7 гэж 7 компани байгаа. Тэр нь одоо Tesla, Nvidia яара тий. Тэгэхээр тэр 7 компани өнөөдөр 10 жилийн өмнө одоо тэр S&P 500-гийн нийт үнэлгээний 10% хүрдэггүй байсан бол өнөөдөр аль хэдийн 35%, бараг 40% рүү хүрсэн байгаа. Тэгэхээр 2030 он гэхэд бараг нийт 500 компани, 7 компани нь нийт үнэлгээний одоо 50%-ийг эзлээд эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ тэгш бус байдал амар үүснэ. За тэгэхээр энэний эсрэг бид нар юу хийх хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээр регуляц тий. Энэ бол яг government-ийн хийх ёстой одоо ажил байхгүй юу. Яагаад гэвэл private company not gonna care тий. Private company бол ашигын төлөөлөл ажиллаж байгаа хүмүүс. Эдгээр бол тэгш бус байдал хинч хамаагүй миний бодлоор. Unless it actually becomes part of the corporate governance CSR тий. Тэгэхээр ер нь бол government хийх ёстой. Тэгээд хамгийн сүүлд хэлэх нэг санаа нь болохоор UBI гэж байгаа. Universal Basic Income. Тэгэхээр Universal Basic Income гэдэг нь юу гэсэн үг гэхээр хэрвээ хэмэл оюухан үнэхээр бүтээмжийг 100% өсгөөд тий. Тэгээд энэ одоо дэлхийд даяар зөндөө олон илүүлийн гоё одоо ашигуд ингээ гараад ирэх юм бол тэрийг буцаагаад одоо чиний түрүү хэлсэн шиг хэмэл оюухан гэдэг энэ ойлголтыг ч мэдэхгүй байгаа хүмүүс ч гэсэн тэр хүмүүс ч гэсэн энэ ашигаас одоо хүртэх хэрэгтэй тий. Ягаад гэвэл бидний л дата, бидний бий болгож байгаа датан дээр энэ хэмэл оюухан чинь трейн хийгээд тэгээд өнөөдрийн технологиудыг гаргаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ we are the product, бид бүтээгдэхүүн. Бид нар өөрсдөө датаг энэ одоо модель рүү өгч байгаа учраас бид нар тодорхой хэмжээнээс тэндээс бас ашиг хүртэх хэрэгтэй. Яаж хүртэх үү юу яа? Тий юу вау. Ямар хурд ярьж байгаа. Би ер нь бол иймэрхүү зүйл дээр айгүй тийм юу жоох хуучсаг сонсогдож магадгүй. Гэхдээ тэгш бус байдал бол хүн төрөлхтний түүхэнд хизээд байсан, цаашдж байна. AI үед бүр тайвшин тий. Тэгэхээр тэр мэдээлэлд хүрч чадахгүй байгаа бадгүй одоо 10% ч юм уу тий. Доод 10% орохгүй төлөөл бид нар өөрсдөө хичээнэ гэхээс биш ямар нэгэн улс төр компани та нарт ингээд үнэгүй энийг сураач гэж хизээж тийм байхгүй. Бид нар өөрсдөө survival skill-ээр тэд амьд үлдэхийн тулд хичээж ижил алалж ижил тэнд үлдэнэ гэхээс биш. Тэр тэгш бус байдал уламжлалт амжирна. Тэгээд дөрөвний тугаагийнсэн global income гэдэг бол хот шүү. Яагаад тэгэхээр одоо хүн төлөвтэй анх бүх юмыг гараар хийдэг байж байгаа өөрийн зүх гэсэн тий. Автомат жоохтой одоо тухайд л автомат байсан. Тэр зүйл гарахад яг энэ яриг явьжсэн байхгүй. Өө чи бид нар ажилтгүй болох юм биш. Энэ өөрийн зүх чинь ингээ хөдөлгүүрч бүх юмыг ингээ хийчих биш. Нойр хийхгүй юм байна. Бид нар ажилтгүй болохоор яг ингээ өнгөртнөө дээр байсан төрийн удирдлагч юм уу тухайд мөнгөтэй байсан хүмүүс зүгээр бид нар та нарт мөнгө тараачна. Global income танай ажил хийхгүй гэж болно бид нар мөнгөг нь та нар зүгээр сайхан амьдрэх. Одоо тэрийг хамгийн ярьж байгаа хүн бол Elon Musk. Одоо робот бүгдийг чинь хүмүүс зүгээр ногоогоо тариа сайхан амьдрэх гэж байгаа. Тэр бол эзэж тийм байх. Эсвэл бидний амьдрал урдгуулсан өрсөлдөөнтэй болно. Тэрэнд л жоохон дарк сонсогдож байна. Гэхдээ энэ бол миний бодлоор. Сүүлийн асуулт заагаад асуулт. Ажлаасаа хаалгах гэсэн дээр 500 хүний шалтгаан нь яг юу юм бол тэгээд хоёрдугаар асуулт нь болохоор хэрвээ яг одоо софтвер инженер мэргэжлийг сонгох цаа оюутнууд ч юм уу хэм хүмүүс 5 жилийн дараа магадгүй 10 жилийн дараа өрсөлдөх чадвар сайтай яг тэр 500 хүн шигээр ажлаасаа халагдахгүйгээр маш сайн инженер болохын тулд яг юу хийх ёстой вэ? Ямар чиглэлээр ямар программинг ингэж сонгоод судлах ёстой вэ гэдэг талаар амар сонирхоод тэгээд тэр талаар зөвлөгөө өгвөл маш их баярлалаа. За нэгдүгээр тэр солонгос компани яг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг
Одоо энэ ажлаас халж байгаа layoff энэ тренд маягийн юм бол одоо дэлхий дээр явж байгаа. Amazon гэх том компаниуд бүх одоо халж гин гэж байна. Гэхдээ энэ бол би 100% AS болохгүй гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр яг одоогийн нөхцөлд энэ agentic AI гэдэг ингээд агентууд үүсгээд хүний оронд агент ажиллана гэдэг юм автоматжуулна гэж аягүй яваад байгаа. Гэхдээ энэ agentic AI хүний хийдэг ажлын нэг 5% хүрэхгүйг л автоматжуулж чадж байгаа. Тэр чинь юу гэхээр хүнийг орлож чадахгүй л гэсэн. Still хүн хэрэгтэй байгаа байхгүй. Тэгвэл ягаад хүмүүсийг ажлаас халаад байгаа гэхээр энэ бол эдийн засгтай жоохон холбоотой гэж харж байгаа байхгүй. Ковидын үеэр маш их хүмүүсийг авчихсан. Ялангуяа одоо нэг сүүлийн 10 жилийн хугацаанд бол нэг тэгш байдалтай, гендрийн тэгш байдал, одоо арьс өнгөний тэгш байдал юу ч байдیں۔ Тэрнтэй холбоотойгоор шаардлагагүй ажлын байр хүртэл ажил аваад хүмүүсийг авсан гэсэн тийм зүйлд яваад байгаа байхгүй. Тэгээд тэднийг компаниуд одоо асч ийн гэсэн. Одоо нэгсэндээ одоо профайлинг гэж ярьдаг компанийнхаа орлого зарлагыг харж хагаад энэ хэрэггүй зарлагууд байна гэдгийг л хасж байгаа гэсэн. Энэ бол хамгийн том хүчин зүйл гэж би бодож байгаа. За хоёрдугаар асуулт яавал одоо улам илүү сайн софтвер инженер болох вэ гэхээр ямар нэгэн хэл технологиг судлах хэрэггүй одоо програмчлал хэл ч юм уу нэг фреймворк гэж ярьдаг те тэрийг судлахаас илүүтэйгээр яаж асуудлыг хурдан шийдэх вэ гэдгийг сурах хэрэгтэй байх гэж бодож байна. Одоо өнөөдөр би хийх ёстой 10 таск байлаа те тэгвэл энийг яаж ирэмблэх вэ? Алийн нэгдүгээрт хийгэж тавих уу ч юм уу тэр зүйлүүд чинь амар чухал байхгүй. Тэр чинь одоо туршлагатай инженер, туршлагагүй инженерийг ялгаж яадаг зүйл. Junior, senior инженерийг ялгадаг зүйл чинь senior-ууд бол нөгөө туршлагатай учраас энэ дээр ямар хүнийг ажилуулах ч юм уу те тэр тал дээр илүү сайн болохоор үнэлгээ өндөртэй илүү цалин авч байгаа. Junior инженер мэдээж ямар нэг одоо коучлалт сайн юм уу хэлтэй сайн байлаа гэдэг дээшээ явдгүй шалтгаан чинь тэрэлтэй. Ер нь ажил дээр одоо эрэг болох хэрэгтэй байхгүй те асуудлыг хурдан шийдэх хэрэгтэй. Энд бид нар чинь ингээл яваад байгаа буцаал нөгөө soft skill рүү жоохон орчиж байгаа байхгүй те.